Эвлүүлэх тусам нурдаг амьдрал гэдэг яг л Тетрис бэрэн явж болдгоо бол эвлүүлэхгүй байх нь арай дээр юм. Эхэлсэн зэгтээ эргэж ирээд л ирээд л байх юм. Эргүүлэг дундаасаа ирч хүч олох зүйлийг ирж яахан толгой дохиж байгаа харагдаж зөрөөдөл бүх суухан тон дээр тогтсон хорвоо толгойд нь халтар заасан чухал хүмүүн хүн бүрээ гэхдээ адилхан гэж төсөөлж буй цухал үнэн худал хоёулаа хэрэгтэй хүн бүрээс цухан. Яг юуны төлөө юутай өрсөлдөж юуг ялах гэж хараалдсан новшин дэлхий гэх галактикт хоригдож хоолны төлөө амьд биеийг устгааж хосон хонохгүй тулд хоёр гарan цудаа цустааж бид хүсэхгүй мөртлөө бидний тавилан хэн зураад байна хэн нэгэн дураараа их мэдэлтэн дайн талан энгийн иргэд бол зүгээр зэвсэг. Энэ бол дэлхийн хэвшил. Мөнх бус бие мах бодит мөнх зүйл нь уул нь үүх түүх юм. Мөнгө хүчтэй нийгэмд өнгө хөөсөн хүмүүс газраас цаас түүх юм. Хар сарал чимээгүй өнгөрнө. Чимээтэй байж солдоггүй. Хуучин цагаа устгах хуучин гэж ярих дуртай. Хуучин хүмүүс шиг хувьслыг ч бас муулж ярих дуртай. Хонгон дээрээ тамгалуулсан хувийн эзэмшил тогтсож хоногийн хоолой болгож яваа борчуудал хуйлуулж хувьсгал хийх гэж оролдсон нэг нэг нь хугадаараа шорон чигчигдэг. Хойдох хүмүүсийнх нь зүрх хөкдөг. Хууль эрдэнэ ашигын төлөө үйлчлэх байдал тэжээсэн бэрүүн жамаараа тэнхэрхээрээ тэргээдэг. Хоосон морилдог хүмүүс зөндөө UB хотоор гадаа гарч олоош дотор баяны бөгс долоон худалдаж авч болдоггүй зүйл алга болж Монгол дарчилсан нийгэмтэй мөртлөө амьдрал эсвэл үхэх гэсэн сонголт. Таз шидэт хийдэг залуус их болж их сургуулийн бакалавр дипломтой нэг л их эрдэм номтой бүгд офис ажил мөрөөдөн барилга дээрх хужаа өөрөөс нь өндөр цалинтай алин хочиж анда банга өөрийн амьдралыг өөрийн хүчээр босгох гэж яваа залуусын улс төр чинь татвар үргэлж төлдөг. Удаан чинь уушга гэдэг гэж гудам чинь өвөл халтаж унах гэж утсан нэлхүүрээ эмнэлгийн коридорд очерлуулах гэж оногдсон амьдралдаа оновчтой зүйлээ хийгээд явмаар байна. Надад битгий саад болооч уурлаж утсан болохоор одоо гуйж байна. Амьдрал дэлгэсэн юм бол бурхандаа эсвэл амьдрсан шиг амьдруулаач. Өөрийн хүсэхгүй. Өөрийн хүсэхгүй. Өөрийн хүсэхгүй. Өөрийн хүсэхгүй.